Орон мэд хэрэг үзэгчтэй байсан бас мэдээлэл хөтөлбөрийн пүрүү гарагийн дугаар эхэлж байна. Мэдээлэлд овчхон анхаарлаанд олно. Өнөөдөр бол улсын улаан цагаан өдөр тохиож байна. Замын хөдөлгөөний цагаан толгой 2014 тэмцээнд тэтгэлгийн хүүхдүүд оролцсон. Хуулийн этгээд гэрчлэгээ авсан тохиолдолд татвар хэлтэс бүртгүүлэх шаардлагатай. Хүрээ дайцруулын нэрэмжит програмчтай олимпиад эхэллээ. Хас банкнаас бие сэргэлттэй үйлчлэлийг зохион байгууллаа. Олон технологийн төгсөн ангийн оюутнууд дадлагын тайлан хамгаалалт үзэсгэлэн гаргалаа. Өмнөд солонгосын алдарт уран бүлгэгч Ким Юна зодог тавилаа. Эдгээр болмост мэдээллийн дэлгэрэнгүүд анхаарлаанд олно. Өнөөдөр олон улсын улаан цагаалмаа хүмүүлгийн өдөр тохиож байна. Энэ өдрийг манай улс 2011 оноос эхлэн тэмдэглэл өнгөрүүлж ирсэн түүхтэй юм байна. Олон улсын улаан цагаалмын нийгэмлэгний эдийн засгийн хямрал, ядуурлын нийгмийн босоо шалтгаанаас үүдэлт эмзэг байдал, байгалийн гамшиг, халдвар түвшний тархалт зэрэг нийгмийн хөгжил, улс орны аюулгүй байдалд нөлөөлсөн аль өөр хүндрэл бэрхшээлийг даван туулах туслах зорилгоор хүмүүлгийн тусламж үйлчилгээ явуулдаг сайн дурын байгууллага юм а. Тэр ч утгаараа жил бүрийн 5-р сарын 8-ны өдрийг олон улсын улаан цагаалмын өдөр болгон тэмдэглэжээ. Манай улс 1954 онд олон улсын улаан цагаалмаа нийгэмлэх нэгдсэн орсон түүхтэй бөгөөд энэ өдрийн хүрээнд Лувс аймгийн улаан цагаалмаа хороо цэцэрлэг хүүхдүүдийн дунд дуутц жагшаал тэмцээн болон бусад арга хэмжээг зохион байгуулж байна. За усчуудаа энэ өдрийн мэнд хүргэе. Өнөөдөр олон улсын улаан цагаалмаа өдөр Монголын хүмүүнлэгийн өдөр байгаа. Жил бүрийн 5-р сарын 8-ыг дэлхийн бүх улс орнууд олон улсын улаан цагаалмаа өдөр болгож тэмдэглэдэг уламжлалтаа 1863 онд олон улсын улаан цагаалмаа хөдөлгөөн одоо үүссэн түүхтэй 151-р одоо жилдээ өнөөдөр энэ хүмүүнлэгийн үйл ажиллагааг дэлхийн бүх улс орнуудад одоо хэрэгжүүлэн хүмүүнлэгийн үйлсийг одоо түгээн дэлгэрүүлж явж байгаамаа. Тэгэхээр энэ өдрийг 2011 онд Монголын засгийн газраас 150-р тогтоол гаргаж 5-р сарын 8-ыг Монголын хүмүүнлэгийн өдөр болгож тэмдэглэхээр шийдвэрлсэн байгаа. За ингээд энэ өдөр бид Гиван Баатарынхаа талбай дээр олон улсын улаан цагаалмаа өдөр хүмүүнлэгийн өдрийг тэмдэглэх гэж байна. Ингээд улсынхаа нийт одоо улаан цагаалмаа хүмүүнлэг үйлсийг дэмждэг гишүүд, дэмжигчид, өсвөр залуучуудын улаан цагаалмаа гишүүд, улаан цагаалмаа одоо сайн дурын идэвхтнүүд, онцгой гишүүд бүх хүмүүстээ хүмүүнлэгийн өдрийн баярын мэндийг хүргэж сайн сайхан бүхнийг хүсэн ёроё. За тэгээд одоо энэ хүмүүлгийн сарын аяны хүрээнд бас тодорхой ажлуудыг зохион байгуулад байгаа. За тэгээд энэ аянуудын хүрээнд бол за тариалан сүмэнд бол хүмүүлэг үйлс хамтдаа гэсэн гишүүн байгууллагын дунд одоо тэмцээний дэвжээ тэмцээний зохион байгуулсан байгаа. За мөн тариалан сумын ард иргэдэд Монголын улаан цагаалмаа нийгэмлэгийн стратеги 2020 дүрм журмыг сурчлах үйл ажиллагаанууд бас зохион байгуулагдсан байгаа. За тэгээд мөн тариалан сумын сургууль, цэцэрлэг, эмнэлэг гэх мэт одоо гишүүн байгууллагуудад заавар зөвлөмж өгөх үйл ажиллагаанууд явагдсан байгаа. За мөн оюутан залуусын дунд гүйлтийн тэмцээн зохион байгуулагдсан байгаа. Хөдөлмөрийн дээд сургууль, Улаангийн политехник коллежийн залуучуудын дунд гүйлтийн тэмцээн, мөн залуус маань залуус эрүүл аюулгүй цэвэр орчинд амьдарч сурч боловсрцгоё гэсэн сэдвээр одоо аяныг сургууль дээрээ бас зохион байгуулсан байгаа. За мөн манай залуус маань тус хамтлагууд үүдэг. Өсвөр улаан цагаалмаачд болон залуучуудын улаан цагаалмын клубын тус хамтлагууд 40 гаруй сурагчид маань 20 гаруй одоо өндөр насны ганц бие айлд очиж туслах үйл ажиллагаануудыг зохион байгуулсан байгаа. За мөн улаан цагаалмаа хорооны дэрэгт ахмадын зөвлөлийн дөрвөн хэсгүүдийн дунд бид чадна гэсэн тэмцээний 80 гаруй ахмадын оролцоотойгоор одоо зохион байгуулж явуулсан байгаа. Одоо 5-р сарын 8 нь одоо олон улсын улаан цагаалмаа өдөр үе хүмүүлэг өдөр байгаа. Энэ өдрөөр манай улаан цагаалмаа хороо маань Гиван Баатарын талбайд цэцэрлэгийн багчуудын дунд хөдөлгөөнд гимнастик сургуулийн баг ангийн сурагчдын дунд бид өсвөр улаан цагаалмаачд гэсэн дуу чагсаалын уралдаан мөн одоо залуучуудын улаан цагаалмаа клубын гишүүд маань эрүүл мэндийн анхны төлөвлөмжийг үзүүлэх тоглолтыг хийж сонирхох байгаа. За ахмадууд маань өөрсдийнхөө одоо шилдэг үзүүлбэрийг бас хүүхдүүдэд үзүүлэх байгаа. За мөн одоо хүмүүлгийн үйлсэд нэгдэх өсвөр улаан цагаалмаачдын гишүүн нэсүүлэх ёслолыг зохион байгуулна тэнд. За мөн 2012 оны 12 сараас одоо хэрэгжүүлж байгаа хөдөөгийн нийгэмд халамж төслийн хүрээнд ажиллаж байгаа одоо 120 сайн дурын идэвхтэн маань үйл ажиллагаагаа сурчлах ийм ажлуудыг бас зохион байгуулна. Мөн улаан цагаалмын идэвхтэн гишүүн нийгмийн нэнцэг давхарааны болон нэг ядуу хөвгшин хүмүүст нэг өдрийн турш гэрт нь очиж туслалдагт иргэд сэтгэл ханамжтай байдаг байна. Дараагийн мэдээг үргэн.
Сургуулийн өмнөх насны хүүхдүүдэд замын хөдөлгөөний өдрөөний мэдлэг олгох, хөдөлгөөний соёлд оролцох дадлага эзэмшүүлэх зорилгоор замын хөдөлгөөний цагаан толгой 2014 тэмцээний цэцэрлэгийн хүүхдүүдийн дунд зохион байгуулахаар болжээ. Амгийн засаг даргын төмөр газар амгийн иргэдийн төлөөлөгч Нямхурал цагдаа газар хамтран сургуулийн өмнөх насны хүүхдүүд буюу 9-р цэцэрлэгийн дунд замын хөдөлгөөний цагаан толгой 2014 тэмцээнийг энэ сарын 14-нд зохион байгуулахаар болжээ. Жил бүр уламжлал болгон зохион байгуулдаг энэхүү тэмцээн сургуулийн өмнөх насны хүүхдүүдэд замын хөдөлгөөний дөрвийг мэддэг болгох, хөдөлгөөний соёлд оролцох, дадлага эзэмшүүлэх, тэднийг замын хөдөлгөөний аюулгүй байдлын эсрэг гэмт хэрэг болцоос үрдсэн сэргийлэх зорилготой юм байна. Энэхүү тэмцээнд амгийн 9 цэцэрлэгийн 4-5 насны 100 гаруй хүүхэд оролцож АВС чадраа сорих юм байна. Сургуулийн өмнөх насны хүүхдүүд буюу одоо цэцэрлэгийн хүүхдүүдийн дунд замын хөдөлгөөний мэдлэг олгох тийм ээ зам тойрон ослын хэрэгс үрдсэн сэргийлэх чиглэлээр манай цагдаагийн газраас аймгийн засаг даргын тамгын газар, за мөн Улаанговь сумын засаг даргын тамгын газар, за Улаанговь сумын иргэдийн төлөөлөгчийн хуралдаан хамтраад тийм ээ ногоон гэрэл цагаан шухам тэмцээнийг Улаанговь сумд үйл ажиллагаа явуулж байгаа бүх одоо цэцэрлэгүүдийн дунд нийт одоо 9 цэцэрлэг байгаа, 9 цэцэрлэгийн дунд зохион байгуулж байгаа. За энэхүү одоо тэмцээн маань одоо ер нь ол жил болгон уламжлал болгон зохион байгуулагдав. За сургуулийн насных, сургуулийн өмнөх насных гэсэн хоёр төрөлтөөр жил болгон зохион байгуулагддаг. Тэгээ бид бүхний ажлыг бас дэмжиж тусалж байгаа, бас удирдлагуудтай бас баярлалаа хэлье. Энэхүү тэмцээний ер нь гол ач холбогдлын гэхээр ер нь бол сургуулийн өмнөх насны хүүхдүүд. За бидний одоо ирээдүйд болсон хүүхд багшууд маань замын хөдөлгөөн зөв боловсон оролцох. За зам тойрон ослын хэрэгээс одоо өөрсдөө өрсөн сэргийлж хамгаалж чаддаг ийм мэдлэгтэй байх, тийм ээ? Мэдлэг олох ийм зорилготойгоор хэрн зохион байгуулагддаг ийм тэмцээн байгаа маа. Тэгээд эцэг эхчүүд болон одоо цэцэрлэгүүдийг энэхүү тэмцээнд идэвхтэй оролцож, тийм ээ? Оролцоосаа гэж одоо уриалж байна цагдаа газраас. Мөн цагдаа газраас архитын согтуурхаас сэргийлэх үндэсний хөтөлбөрийн хүрээнд архиггүй Монголын төлөө хамт давуус аймаг 2014 оныг хөдөө сумдад амжилттай зохион байгуулж ирэх 7 оноос малчин тис зүүн говь баруун түрүүн цагаан архи нь өндөр хангай зүүн хангай сумдад ажиллахаар төлөвлөлт байгаа юм байна. Энэхүү сургалтанд иргэд болон нас нь хүрээгүй хүүхдэд залуусыг хамруулан архи тамхины хорл нөлөө түүнээс үүдэн гарах гэмт хэрэг дөрчлийн талаар иргэд мэдээлэл өгч ажиллах юм байна. Тус хөтөлбөрийг архитал Мансурлын эсрэг ассоциац эрүүл мэндийн газар цагдаагийн газар хамтран хэрэгжүүлж байгаа гэж. Дараагийн нэг ажил маань болохоор мөн одоо маа цагдаагийн газраас эрүүл иргэд архиггүй Монголын төлөө хамтдаа гэсэн энийг өргнүүлээд бүх сумдуудад очиж одоо тийм ээ архи тамхины хор хөнөл. За архи тамхи хэрэглэснээр одоо ахын хүрээнд болно, гэр бүлийн орчинд ямар үр хөвсгөл үүсдэг. За тэрнээс үүдэлтэйгээр одоо гэмт хэрэг зөрчил яаж гардаг тийм ээ. За мөн одоо насан туршийн хүүхдүүдийг одоо гэмт хэрэг зөрчлөөс урьсан сэргийлэх чиглэлээр одоо сургалт мэдээлэл хийх зорилготойгоор бүх 18 сумдаа одоо энэ хайныг хөрнүүлэлт нь ажиллаж байгаа. За бид одоо өнгөрсөн хугацаанд 10 сумаар ажиллаад байна. Одоо малчин, за тис зүүн гоо, баруун түрүүн, цагаан архан, өндөр хангай, зүүн хангай гэсэн юм эдгээр сумууд маань үлдсэн байна. Одоо бид нар энэ эх 7 хоногаас эдгээр сумуудад очиж ажиллахаар одоо төлөвлөж байна. Тэгээ бид бүхний энэ ажлын гол зорилго маань гэхээр тийм ээ. Ер нь бол тухайн сумунд одоо тийм ээ оршин сууж байгаа, амьдарч байгаа эрхт маань тийм ээ тэр болгоно архи тамхины хор хөнөл хүний биед тийм ээ ямар хор нөлөөтэй байдгийг тэр болгоно одоо сонсож мэдтгүү. За энэтэй холбоотойгоор одоо ер нь бол манай аймгийн хэмжээнд гарч байгаа гэмт хэрэг. За тэр дундаа одоо гэр бүлийн хүчрээлтэй холбоотой ямар гэмт хэрэгуд гарч байгаа. Ер нь энэ гэр бүлийн хүчрээл маань юунаас үүдэлтэй юм? Яагаад хүмүүсийн зөрчилтөнд үүсгээд энэ гэр бүлийн хүчрээл үүдэлтэй гэдэг юм? За тэгээд мөн одоо гэр бүлийн хүчрээлээс үүдэлтэйгээр одоо хүүхэд яаж өхрөөд байгаа юм? Тэ мэ? Хүүхдүүдийн эрх ашиг хэрхэн өхрөөд байгаа юм? Ямар одоо юун дээр нь одоо эрх нь хөндлөгдөд байгаа гэдэг талаас нь бид нар одоо төлхөө сургалтуудыг зохион байгуулж байгаа. За сургалтууд маань болохоор иргэд хүүхдүүд, за мөн одоо сумын одоо удирдлагууд, за мөн архины хамааралтай буюу арх сутруулгуудаа хэтрүүлэн хэрэгэлдэг иргэдэд яг ингээд дөрвөн чиглэл дөрвөн удаагийн нэг сумд ажиллахад дөрвөн удаагийн сургалтыг зохион байгуулж байгаа. Эдгээр хүмүүс яг чиглэлсэн тийм ээ одоо танилцуулга мэдээллийн тухай бүрт нөхөл ингээд сургалтуудыг зохион байгуулж байгаа. Өнгөрсөн удаанд одоо зохион байгуулсан одоо бид бүгдээ очиж ажилласан сумууд маш их одоо тийм ээ эргээр энэ сургалтыг хүлээж авсан. Урд урдын чиглэлүүдэд ийм сургалтууд ер нь ирж байгаагүй. Энэ бол ер нь бол ааштай сайн одоо тийм ээ бас хүнд хүртээмжтэй мэдвүштэй ийм сургалтууд явагдаж байна гэдэг талаас нь бас иргэд мэнд сайшааж хүлээж авч яснаас бид нар бас баярлажсан. Хуулийн этгээд улсын бүртгэлийн хэлцэд бүртгүүлсэн тохиолдолд 14 хоногийн дотор татварын хэлцэд бүртгүүлэх шаардлагатай байдаг гэж байна. Бүртгэл хийлгээгүй тохиолдолд байгууллагын тайлан зүрэх, ажилт хүндрэл учрах бэрхшээл тулгардаг гэж байна.
Хуулийн төдий үйл ажиллагаа явуулах эрхийн гэрчилгээг улсын бүртгэл хэлтсээс олгодог. Тиймээс иргэд гэрчилгээ авчихсан болохоор үйл ажиллагаа явуулах эрхтэй болчихлоо гэсэн ойлголттой байдаг нь. Тэгвэл иргэн та хуулийн этгээд бүртгүүлсэн тохиолдолд 14 хоногийн дотор татрын хилтэс татвар төлөгчөөр бүртгүүлэх шаардлагатай байдаг нь. Амиг орны хөгжил цэцгэлэлт хөрөнгө оруулалтын нийлээд үгцгийн хэвийн хувийн хэвшлийн байгууллагууд маань бүрдүүлдэг. Энэ чухалаа та бүгдийн төлсөн татвар эргээ танд оруулах хөрөнгө оруулалт таны үр хөвгтийн боловсрал зарцуулагдах санхүүжилт болдог юм а. Хуулийн этгээд нь улсын мөртгөлийн хэлтсээр анх шинээр байгуулагдж бүртгүүлэхдээ дараах материалуудыг бүрдүүлж байгаа. За хуулийн этгээд нь ашигын төлөө, ашигын бус гэсэн хоёр төрөлтэй байгаа. За хэлбэрүүдээр компани нөхөрлөл хоршоо, төрийн бус байгууллага, шашны байгууллага, тэгээд төрийн байгууллага, албан газар, үйл төрийн газар гэд ийм хэлбэрүүдтэй байгаа. За эдгээр нь тус тустай материалууд бүрдүүлж байгаа. За хуулийн этгээд шинээр байгуулагдсан хүмүүсийн гол анхаарах зүйл нь бол за үүсгэн байгуулагдсан хуулийн этгээдийн одоо Монгол улсын хэмжээнд байгаа бүх хуулийн этгээдийн нэртэй тухайн хүний өгч байгаа нэр нь одоо давхурдахгүй жил төсөөтэй байдлаар одоо давхурдахгүй байх хэвээр энэ дээр анхаарат. За эхлээд нэрээ өгснөхийн дараа материалуудаа бүрдүүлж байгаа. А ямар ямар материал бүрдүүлгүй гэхээр одоо компани болвол эхлээд үүсгэн байгуулах шийдвэрээ гаргана. За дүрмээ, тэгээд хөрөнгөний жагсаалтаа, балансаа, тэгээд дансаа нээлгээд тэмдэгтээ үр амж төлсөн байрамт. Тэгээ УБ03 маягт бүглээд ийм материалууд бүрдүүлж гэрчлэгээгээ авах ёстой. За манай дээр бүртгүүлчээд 14 хоногийн дотор татварын хэлтсээр очиж татвар төлөгчөөр бүртгүүлэх ёстой. За ингэж байгаа хүмүүс маань одоо манай дээр анх шинээр бүртгүүлчгээд ингэ болчихлоо гэж ойлгодог. Тэгэхээр татвар дээр очиж татвар төлөгчөөр бүртгүүлдэг энэ маань улсын мөртгөлөөс бүртгэл дээрээс гэрчлэгээ авах татвар дээр татвар төлөх бүртгэл хоёр маань хоёр өөр юм байгаа юм. За тэгээд татвараас бас татвар төлөгчөөс хасуулчаад манай хэлтсээр бас улсын мөртгөлөөс ирж хасуулах ёстой. Мөн хуулийн этгээд энэ үйл ажиллагаа үргэлжлүүлэн явуулах боломжгүй болсон тохиолдолд мөн татварын хэлтэс улсын бүртгэлийн хэлтсээр хасалт хийлэх шаардлагатай байдаг гэж байна. Үүнээс гадна иргэд үйл хөдлөх хөрөнгө бүртгүүлсэн хассан зэрэг тохиолдолдж бас татварын хэлтстэй хамтран ажиллах юм байна. Тэгэхээр сая манай улсын бүртгэлийн хэлтсийн улсын бүртгэгч маань яг яаж хуулийн этгээдийг бүртгэдэг талаар та бүхэнд ярилцлага өглөө. Тэгэхээр хуулийн этгээд болоод хуулийн этгээдийнхээ гэрчлэгээг аваад нэг хөв материалаа одоо бүрдүүлсэн материалаа аваад ирэхэд манай энд улсын бүртгэл хариуцсан байцаагч маань татвар төлөгчээр бүртгэж авдгаа. Татвар төлөгчээр бүртгэж авахдаа тухайн тэр татвар төлөгчид ямар хөрөнгө байна, ямар үйл ажиллагаа явуулж байна, тухайн одоо хуулийн этгээдийн бүхэл мэдээлэл манай энэ татвар төлөгчийн бүртгэл програмд орж хадгалагддаг. За бид нэр иргэнийгач бас яг адилхан тэгж бүртгэнэ. Одоо жишээ шинээр үл хөдлөх хөрөнгийн татвар төлөгч одоо би үл хөдлөх хөрөнгөтэй болоо гэдэг үл хөдлөх хөрөнгийнхээ татвар төлөгчээр бүртгүүлээ гэдэг ирэхэд иргэнийх нь 2% зурагтай, иргэний үнэлхийнх нь хуулбартаа, тэрэн дээр бол нэг амьдарч байгаа хаяг бүх юм нь байна. Тэгээд нөгөө хөрөнгийнх нь одоо гэрчилгээтэй ийм материалыг бүрдүүлээд ороод ирэхээр манай энэ нэг цагийн байцагч нар бол тэр хүнийг татвар төлөгчээр бүртгэх энэ процесс үйл ажиллагаа явагддаг. Зөвхөн манайхаас ирээл татвар төлөгчөөс хасуулж гараад одоо миний бүх юм болчлаа гэж ойлгоо. Манай бааз тэдний бааз хоёр зөрх асуудал нийлэр гарч ирж байгаа. Манайхаас татвар төлөгчөөс хасагдхад юу чухал вэ гэхээр манай татврын үртэй байна уугүй юу? Эсвэл илүү төлөлттэй байна уугүй юу? Татврын үргүй болж ч тэр тухайн татвар төлөгч хасагданаа. За манайхаас хасагдлаа. Бүх бүрдсэн материалын бид нар одоо тухайн тэр татвар одоо бид танихыг ингээд татвар төлөгчөөс хаслаа гэдэг ингээд мэдээллийн үр дүнхөөр тэр баримт материал аваачиж улсын бүртгэлийн хэлтсээр тухайн татвар төлөгч өөрөө улсын бүртгэлийн хэлтсээр хуулийн этгээдээс одоо асуулах тийм процесс явагдахыг маш хатуу анхаарах хэрэгтэй. Хүрээ мэдээлэл холбооны технологийн дээд сургуулийн нэрэмжит баруун бүсийн багс сурагчдын програмчлал олимпиад Улаангийн политехник коллеж дээр явагдаж эхэллээ. Дээрх олимпиад төрүүлсэн сурагчдыг тус сургууль 4 жил үнд хөлбөргөөр сурлах эрх юм бичгээр шагнах юм байна. Сүүлийн жилүүдэд мэдээлэл асар хурдтай тархаж, түүний нэгэн адилаар дэвшил тоногдох хөрөмжүүд ч бидний хэрэглээнд нэвтрээд байгаа лээ. Дэмэс багц сурагчдын мэдлэг чадрыг өрсөлдүүлэг тэдэнтэй хөнгөлтөө нөхцлөөр суралцах боломжийг олох зорилгоор мэдээлэл технологийн хүрээд сургуулиас програмчлал олимпиадыг 11-р жилдээ намжилтаа зохион байгуулж байна. Энэ удаагийн олимпиадад 10-11 дараагийн 20 орчим сурагч 6 багш оролцож байгаа юм. За хүрээ мэдээлэл албаны технологийн дээд сургуулийн нэрэмжит програмчлалын олимпиадад 11-р удаага Улс аймагт зохион байгуулагдж байгаа маа. Тэгэхээр энэ олимпиад бол баруун бүсийн 5 аймаг ингэж хамарч явдаг.
Тэгээд одоо ерөнхий бол сургуулийн сургуулийн хүүхдүүд за наан энэ дээр гэтэр мэрэгжлийн одоо сургуульд үйлдвэрлэлийн төвийн одоо сурагчд оролцдог юм учиртай. А дээр нь бол энэ мэдээллийн технологи бас багш нар оролцож ингээд жил бүхэн тэргүүнээ байр за тэгээд одоо багш оюутны сурагчдын өмнө аль аль дэге шалгардаг юм учиртай л дээ. За тэгээд одоо амжилттай дэхнээ байрууд эдсэн хүүхдүүд бол хүрээ мэдээ талбарын технологийн дээд сургуульд тодорхой хугацаагаар үн төлөргө одоо явсарах хэрэг бид олгодог юм. Жишээл энэ жилийн одоо олимпиад бол их онцлог. Энэ бол бид анх 2004 онд Улс аймагаас эхэлсэн. Тэгээд дараа нь 2009 онд хоёр дахь нь болоод ингээд 14 онд бол 3 дахь нь болж байгаа. Тэгээд энэ жил бол хэрэг энэ олимпиад төрүүлсэн ерөнхий боловсролын сургуулийн нэг сурагч энэ юуны коллеж юм уу сургалт үйлдвэрлэлийн төв одоо нэг сурагч болоод 4 жил тэр сургуульд өнгөс орно. А 2 дугаард орсон хүүхдүүд бол одоо 2 жил өнгөс орно. А 3 дугаар байранд орсон хүүхдүүд бол бас юу яана. 1 жил одоо өнгөс орно. Тэгээд аль аль нь бол нөтх алт мөнгө хөрөл медалууд ингээд байр байранд нөгөн мөнгөн шагнал дагалтна. За багсар бол мөнгөн шагналтай медальтай ийм юм болж байгаа маа. Тэгээд энэ онцлогийн хувьд бол явтаг ингээд манай энэ хөрөө мэдээ холбооны технологийн дээд сургуулийн энэ одоо уламжлалт болгон зохион байгуулж байгаа олимпиадад эхний байрууд дэзлээд тэгээд дараа нь одоо энэ сургуулаар дамжаад одоо гадаад зорших олон хүмүүс байна. Зарим нь одоо ингээд төгсч ирээд ч манайд ажиллаж байгаа хүмүүс ч байна. Иймэрхүү маягтай. Тийм учраас энэ бол бас одоо энэ мэдээлэл харилцаа вэрчмтэй хөгжиж байгаа энэ үед их юм чухал арга хэмжээ болж ирэх гэж боддог. Тэгэхээр дараагийн жилээс бид ингээд зөвхөн энэ бүс нутгийнхаа 5 аймаг хамрах уу? Эсвэл ерөөсөө улсын хэмжээний олимпиад Улаанбаатар зохион байгуулах уу гэдгээ яриад явж байна л да. За иймэрхүү маягтай юм одоо энэ удаа болж байна. Яг гоо манай энэ Улаан Гомбо коллежууд бол хүрээ мэдээ талбарын технологийн дээд сургууль замцсан дээ. 13 дахь жилдээ, 12 дахь жилдээ хамтарч ажиллаж байгаа. Бид ч бас энэ сургуульд одоо би нэг хурдан гишүүн байх үедээ тэр хүнсний чиглэлийн лаборатори бас байгуулж өгчөөсөн. За Улс аймгийн одоо олон сургууль цэцэрлэг эмнэлгийн тоглоч нарыг одоо тэнд мэрэгчлэл олох сургуультанд амруулж үнэмлэх алгуулж ирсэн юм учиртай л дээ. Тэгээд яг багш нар эдний багш нар очин дадлах гээд багш нарын лекц нь сонссон. Тэгээд манайхаас одоо уу уу улсууд иртгэл юм байгаа. Тэгээд иймэрхүү холбоотой гээд явж байгаа л дээ. Тэгээд энэ бол ганцхан сургуультай биш. Манайх бол 5 аймгийн сургуультай холбоотой гээд явж байгаа юм учиртай л дээ. Тэгээд миний хувьд бол яг л би Улс аймгийн зүүн гас юм шүү дээ. Тэгээд 2000-аас 2008 онд одоо их хурлын гишүүн байлаа. За баруун туранд бол миний одоо нэрэмж олимпиад гэж явдаг математик. Баруун туранд 10 жил сурвалж миний нэрэмж чим шүү дээ. Тэгээд одоо тэр олимпиадууд бол энэ 21, 22, 5 сарын өдрүүдэд бас болно л да. Тэгээд тэр үед би ирч чадахгүй зүгээр ер нь бод тэр чи одоо бас 12 дахь жилдээ болж байгаа тийм олимпиад байгаа шүү дээ. Нэг юм хүн мод ер нь тэгэхээр олимпиад гэдэг ингээд зохион байгуулж шалгарсан сайн хүүхдүүдгөө тэд дотроос гаргаад дараа нь одоо ингээд бас тэр хүүхдүүдэд дэмждэг сургуульд ингээд оруулж явуулна гэдэг бол их чухал байхгүй. Сургуулиуд бол их олон болж одоо олон хүн бидэчээ. Тэгвэл тэр байгаа хүн одоо өөрийнхөө тэр нэг тийм одоо илцэлтийнхаа төлөлгөө гэж биелүүлэх гээд одоо сургууль болго муутай юм уу тийм хүүхдүүдэд бөглж тэгж хэрэггүй байхгүй юу? Зүгээр ер нь сайн хүүхдүүдийг аваад сайн сургаад ингээд явах хэрэгтэй. Сурлага энэ төр яг тааруу тийм хүүхдүүд бол яг тэр одоо мэрэгчлээ ажилч болох хэрэгтэй байхгүй тэр. Ямар нэгэн байдлаар тэгээд одоо би ингээд гар хөдөлгөөд хөдөлгөөд ингээд ажиллахгүй бол тэг бүгд дээд сурталтай болох юм бол ч хэн ажид хийх вэ? Бүгд дээд сурталтай дипломтай гэдэг өөрөө дарга царайлаад ингээд яваад байх юм бол улсын ажлаас бүтэхгүй шүү дээ. За юм бай. За ингээд одоо энэ телевиз үзэж байгаа өвсөнхөө хөдөлмөштэй амжилт хүсье. Эрүүлэн газар жаргал сайн сайхан бүхэн хүсээрэй. Баярлалаа. За манай сургууль өнөөдөр мэдээлэл холбооны технологийн хүрээ дээд сургуультай хамтраад 11 дэх удаагийн програмчлалын олимпиад гэж зохион байгуулж байна. За энэ олимпиадыг анх 2004 онд манай сургууль дээр баруун бисийн хэмжээнд зохион байгуулж эхэлснээс хойш өнөөдөр 11 дэх олимпиад нь манай сургууль дээр зохион байгуулагч байгаа 3 дахь удаагийнх нь олимпиад болж байна. За өнөөдөр олимпиадд бол Ховд Баялгийн аймгийн мэрэгжлийн сургуульд үйлдвэрлэлийн төв ерөнхий боловсролын сургуулийн багш суралцагч суралцсан байна. Дээр нь бол манай аймгийн 1, 2, 3 дугаар ахлах сургууль, 4 дугаар сургууль
гэд ерөнхий боловсролын сургуулиуд, тэгээд ер нь манай Улаан Гомбол техник коллежийн багш суралцагчд нийтдээ сая бүртгүүлсэн байдлаар бол 6 багш 15 сурагч оролцоход бэлэн болж байна. За энэ Күрэ мэдээлэл холбооны технологийн дээд сургуультай бид хамтран ажиллаж байгаагийн нэг хэлбэрний юм байна. Тэгээд эндээс бол төрүүлсэн хүүхдүүд, ер нь амжилттай оролцсон хүүхдүүдийг бол Күрэ мэдээлэл холбооны дээд сургуульд эсвэл суралцуулж бас тэдний амжилттай суралцж байгаа туршлагууд бий. За энэ жилийн хувьд бол бас нэлээд өргөн боломж олгож ирсэн байналаа. Күрэ мэдээлэл холбооны технологийн дээд сургуульд 4 жил үнгүй суралцах эрхээр шагна. А 2 дугаар байр бол 2 жил өнгөө 3 дугаар байранд орсон хөвгт 1 жил өнгөө суралцсанаа гэсэн. Энэ бол маш их том боломж л да хөвгт долгоч байгаа. Тийм учраас бид бол энэ хөрөө дээд сургуулийн нэрэмжит олимпиадыг бас аймаг дээр зохион байгуулж одоо 3 дахь удаагаа болж байгаагаараа бид өхөн бас туршлагдсан. За бас мен хөрөө мэдээлэл холбооны технологийн дээд сургуулийн багш нар бол олимпиад үеэр сургалт зохион байгуулдаг. Энэ сургалт нь ч гэсэн амжилттай сайхан болдог гэдгийг бид мэддэг учраас энэ олимпиадыг бас эртнээс ярьж зохион байгуулалтаар хийж байна. Тэгээ маргааш 9 цагаас ерөнхий боловсролын сургуулийн болон мэргэжлийн сургуулийн мэдээллийн технологийн багш нар 9 цагаас сургалтанд орох ёстой. За энэ дээр сая хөрөө дээд сургуулийн багш нар бол ямар нөхцөл тавьж байгааг хэлэхээр аймгийн газар хилцээд ажиллаж байгаа IT инженер үе мэдээллийн технологийн инженерүүдийг бас энэ сургалтанд суухад нээлттэй боломжтой шүү гэдгийг бас хэлсэн. Тийм учраас бас энэ телевиз үзэж байгаа нийт мэдээллийн технологийн инженерүүдийг бас энэ сургалтанд хүрэлцэн ирж оролцооч ээ гэж өрмөр байна. Дээрх олимпиадад 1-р байранд орсон сурагч 4 жил үн төлбөргүй сурах, 2-р байранд орсон хүүхэд 3 жил үнгөө сурах, 3-р байранд орсон сурагч 1 жил үнгөө сурах эрхийн бичгээр шагнуулах юм байна. Энэ нэгтэй сургалт элсэн суралцах өөрийгөө хөгжүүлэх нэгэн боломж болж байгаа ч. Дараагийн мэдээг хүргэе. Хасбакнаас Өвс аймагт үйл ажиллагаагаа явуулж байгаа бизнес эрхлэгчдэд туршлага солилцох, мэдлэг мэдээлэл хуримтлуулах зорилгоор Өвс хас түншлэл уулзалтыг зохион байгууллаа. Дээрх уулзалтанд манай аймгийн хэмжээнд анх удаа болж байгаагаараа онцлог болж байгаа юм байна. Бүгдээ түүн үйлчлэгээс сурталчлах бизнес эрхлэгчдэд туршлага солилцох, тэдний санаа бодлыг сонсох зорилгоор Хасбакнаас Өвс хас түншлэл уулзалтыг зохион байгууллаа. Энэхүү уулзалт аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа тодорхой амжилтанд хүрсэн хуваарь бизнес эрхлэгчдэд оролцож, Хас банктай хэрхэн хамтарч ажилладаг, өнөөгийн төвшөнд Ус аймагт хувийн хөвшил хөгжих боломж олдсоо юу байгаа талаар санал бодлого чөлөөтэй илэрхийлсэн үр дүнтэй арга хэмжээ болж чадсан байна. Өнөөдөр бид ихэнх одоо Ус аймагт бизнес эрхэлж байгаа аж ахуй нэгж хүмүүсийн донд болохоор бид нар хашд сүнслэгэд уулздаг зохион байгуулж байна. Энэ уулзалт ямар зорилготой вэ гэхээр одоо 1-р удаа Хас банкны одоо бүтээгдэхүүн үйлчлэгээ хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөрүүдийг танилцуулах. За мөн дараагийн гол зорилго маань юу гэхээр одоо хорон нутгийн бизнес эрхэлж байгаа иргэдийг аж ахуй нэгжийг хоорондоо холбож өгөх. За мөн нэг нэгэндээ хөрөнгө оруулалт хийх, нэг нэгэ бизнес санааг дэмжих, хоорондоо хамтран бизнес эрхлэхийг л хамгийн гол одоо зорилгоо болгож энэ үйлчлэгийг зохион байгуулж байгаа маа. За энэ өдрийн мэндийг телевиз үзэгчдэд хүргэе. Өнөөдөр Хас банкнаас зохион байгуулсан Ус хас Түншлэл 2014 уулзалт ярьсан дэрч ирээд бас хамтран Ус аймгийнхаа бас хөгжил төвшөлд өндөр хөрийн мөрөлд бизнес эрхлэгчтэй хамтраад энэ арга хэмжээнд оролцож байгаа бас баяртай байна. Би бол Хас банкнд бас явуулж байгаа бүхэл үйлчлэгэнд хамрагдаж ажилтдаг юм байгаамаа манай байгууллага. Манай компани Ус эрдэнэ компани гэдэг. Тэгээд сүүлийн 3 жилийн Хас банктай харьцаж байгаа төрийн болготой зэрэг хаан банкар үйлчлүүлж байсан. Тэгэхээр зэрэг Хас банкны болготой зэрэг бид нэр үйлчлэл болсон гол шалтгаан гэхдээ зэрэг нэг ку бахта хугацаа хугацаа тийм жахигийн зээл хамрагдсан бидний хамруулж өгсөн энэ манд бидний үйл ажиллагааг өргөжж дэлгэрүүлэхэд хөгж дэвшгэр нэлен төсөж болж байна. Ус аймагт ер нь хувийн хөвшлийн байгууллагууд үйл ажиллагаагаа хөндлөлт бэрхшээлтэй төлөвлөн байна. Орон нутгийн төр юм. Гэхдээ ер нь орон нутгад бол хөндлөлттэй бэрхшээлтэй тал байдаг л да. Юунд гэхдээ зэрэг
нэг дуушд энэ жилийн хувьд их шин зэрэг хөний одоо энэ балиутын ханш өсснөөс болоод нэг баран материалын үнэ өсөж байгаа. Энэ бол жижиг аж ахуйн нэгжүүд хөндөж тусаад байгаа. Нодон жил гэхэд чинь бидний авчсан носоос тоног гэхэд чинь л одоо доо тал нь 20 мянган төгрөг, дээд тал нь тэгэл 200 300 мянган төгрөгээр нэмэгдчихнэ гэдэг чинь бидний үйл ажиллагаандас хөндөж тусаж байгаа байхгүй. Энэ болохтой зэрэг нөгөө биднээс шалтгааллахгүйгээр хөндөжлөөсэд байгаа байхгүй. Тэгээ түүнээс биш бид нар чинь хийх ёстой маань хийн, авах ёстой маань аваад явж байгаа шүү дээ үйл ажиллагаагаа хэвэн явуулахын тулд. Тэгтээ зэрэгт энэ ханшны өөрчлөлтөөс болоод жижиг үйлдвэрлэгчд бол хөндөж тусаад байгаа. Нэгэн байгууллагын үйл ажиллагаа өргөжүүлэхэд бол орон нутгаар хөгжүүлэх зах зээл боломж уулзсаа бий. Гэхдээ хэн бол чанартай юм хийдэг бол тэнд бол эзэн хязгаарт байдаг. Тийм учраас хувийн хэвшлийнхэн бол өмийг дахин хийх биш тийм ээ. Хийж байгаа юм ба чанартай үзмжтэй л хийдэг бол тэнд бол эзэн байдаг гэдэгт би итгэлтэй байна. Бизнес салбар гэдэг улс орны хөгжих тулгуур багна нэг тэр ч утгаараа хүн хөвчлөгийг хөгжүүлэх тэдний үйл ажиллагааг дэмжих чиглэлээр улсын хэмжээд нийлээдгүй ажлыг өрнүүлээд байгаа юм. Улаан политехник коллежийн хоолны үйлдвэрлэл үйлчилгээ технологи ангийг 1.5 жилээр суралцсан төгсөж байгаа оюутнууд төгсөлтийн өмнөх үйлдвэрлэлийн дадлага ажлын тайлбар хамгаалах үзэсгэлэнгээ гаргасан байна. Онлогийн политехник коллежийн хоолны технологи үйлдвэрлүүлэгчлэгэн анги оюутнууд төгсөлтийн өмнөх дадлагын тайлан хамгаалах үзэсгэлэнгээ гаргалаа. Энэ удаа тухайн үзэсгэлэнд оролцсон бүтээгдэхүүнд хавар цаг ирсэн бол бодгоор хүний ядаргаа стресс тайлах амьд эм, витамин хоол хүнсээр оролцож байгаагаараа онцлог бол юм аа. Тухайн ангийг төгсөж байгаа оюутнуудын 50% нь төрийн болон төрийн бус албан байгууллагуудын ажлын байрны захиалгаар мэрэгчлээ дээшлүүлэн суралцаж төгсдөг юм байна. Энэ хүү үзэсгэлэнд 100 гаруй төрлийн хоол багтсан бөгөөд оюутнууд өөрсдийн зохиосон шинэ эзэмшин технологироо хоол хийж байгаагаараа онцлог юм аа. За энэ жил 1.5 жилээр одоо технологийн анги төгсөж байгаа 21 одоо технологич төгсөх юм аа энэ жил. Тэгээд манай одоо энд суралцж байгаа нийт одоо суралцагчдын 10-50% нь бол одоо албан байгууллага, төрийн албан байгууллага болон төрийн бус албан байгууллагуудын одоо захиалгаар суралцж байгаа ажлын байртай ийм хүмүүс байгаа. Ингээд мэрэгчлээ дэвшүүлэхээр технологич болохоор суралцж байгаа ийм хүмүүс байгаа. Одоо төгсөлтийн өмнөх дадлагын тайлан хамгаалах ажлууд явагдаж байна. За энэ төгсөлтийн өмнөх дайлан одоо яаж хийсэн гэхээр ерөөсөө хэн бүхэн одоо өөрийнхөө шин технологиор дэмжсэн, өөрсдөө зохиосон шин технологи дэмжсэн ийм одоо бүтээлээр үзэсгэлэн тайлан гаргасан. Нийтдээ нэг 100 гаруй төрлийн одоо хоол ундаа нийт төрөлтөө бүх төрлийн одоо бүтээгдэхүүн гарч ирлээ. Эндээс нэг онцлог одоо том том одоо онцлог 3-4 том бүтээгдэхүүнүүд гарлаа. Жишээлбэл тэр одоо захсыг одоо хоёр шатлаар одоо боловсруулдаг жигний аж хараа тэгээ дотор нь одоо шанзалж олон хүний одоо офши маягаар үүдээр нэг юм технологи дээр нь бол бүхэл одоо тахаал бас хоёр одоо технологийн шатар одоо боловсруулдаг гих мэтэр. За тэгээд бас цоохор майлазаар одоо манайхан салат хийж байна. Цэцгэд байцаагаар одоо төрөл төрлийн салат, хоолны хачрууд хийсэн байна. Гих мэтэр одоо маш олон төрлийн шинэ бүтээгдэхүүн одоо гарсан. Бидний шинэ бүтээгдэхүүн бүгдийн одоо альбом болгож тэгээд гарын одоо авлага болгож гаргах гэж ингэ бэлтгэж байгаа юм аа. Энэ одоо тахианы махыг бүтнээр нь шарж, бүтэн шарж амталж ингэж хийсэн хоол байгаа маа. Цэцэг байцаагаар жингэс нугаагаар ингэж амталж, бүх төрлийн нугаад амталж хийсэн хоол. Энэ бүрэглэлийн байцаагаар хийсэн өндөктэй салаад. Энэ бол одоо сүүлийн үед бүрэглэлийн байцыг бас их хэрэгцээтэй болж байгаа. Хүмүүс бол гүний үед бол хоолны шингэцийг сайжруулдаг ач холбогдолтой. Энэ бас одоо шинээр гарч байгаа одоо энэ гарч байгаа хоол энэ дандаа нэг шинэлэг юу гэдэг хоол шинэлэг одоо шинэ гарч байгаа хоолуудыг бид нар голчлон хийх тийм зорилго тавьж ажилласан энэ утсан ахаа махтай алимтай энэ цоохор майлс гэдэг нугаар ингээд салаад хийсэн энэ бол бас күний бид маш их ач холбогдолтой эрүүл зөв хоол дадаас бол күнд их тустай хоол нэг энэ хар чавгын чавх юу нэг жинжүүтэй хар чавхтай жингсэн мах. Энэ бол одоо бас номнос одоо энэ авч одоо жинхэнэ одоо технологи ажиллагааг нь тэр юун тэнд гаргасан байна. Бүгд яг тэр юуны дагуу бол урс нормаар бас нууд хийсэн шинэлэг хоол. Тэгээд битүү зах шарсан захс байна. Дотор нь амтлаад нугаа жинжүүгээр бүгд ингэж амтлаад битүү шарж амтлж хийсэн захс байна. Ийм хоолуд байна. Тэгээд бусд бол энэ нарын янз бүрийн хоолуд их байгаа. Манай хүүхдүүдийн нийт хоол бол нэг дөшөө 50 төрлийн хоол
шингэн зүйл бол нэг 20-аас 10 төрлийн тим шингэн зүйл хийсэн байгаа. Тэгээд шүлтэй оолыг бол нэг их болчихсон гээгөө нөгөө сүмс тэгээд юунуудыг шингэн юунуудыг их хийсэн. Тарг хийс тавьсан энэ Монгол төгөөг энэ бол эсвэл бас тарг бас хэрэгтэй. Ой голчлон бол одоо 2 дугаар хоол хийсэн шилтэ бол бас зарим тэг доогор бас хийцэн байгаа бас цөөхөн байгаа голчлон шилтэ бол тэгээд шинэлэг одоо гарч байгаа сүүлийн үед тийм гарч байгаа бол эрүүл мэнд эрүүл зөв хоол талаасаа бол бас их маш харгалзаж энэ хоолуудыг хийсэн. Манай Улаангам коллеж политехник коллеж нь 1.5 жилдээ ангид хуур ажил хийж байгаа хүмүүс тэгээд ерөөс нэг хоёр урд нь 2.5 жил тугаач нэг төгссөн хүмүүс давтан нийт одоо технологич ангид төгсөж байгаа маа. Тийм учраас одоо ингээд тайлангаа хамгаалаад зөв зөвхөстэй хоол бүх шинэлэг ногоогоор янз бүрийн хоол хийх суралцж байна. Урд нь би 2.5 жилдээ ангид төгсөөд одоо 10 жил болж байна. Тэгэхэд мэрэгчлээ ахиулдэй ашиглахыг зорилгоор яна гэж бодож суралцж байгаа маа. MBC-с мэдээлэл хөтөлбөртэй хамтаага үзэгчдэд баярлалаа. Дараагийн мэдээ хүргэе. Ванкувер Олимпийн аварга Сочиг өвлө Олимпийн мөнгөн медальт өмнөд Солонгосын ардарт уран гулгагч Ким Юна 18 жилийн спортын замлаа дуусгаж өнгөрсөн 7 өдрийн давхарагт зодог тайлхаа аль бие ёсоор мэдгдсэн байна. Ванкувер Олимпийн аварга Сочиг өвлө Олимпийн мөнгөн медальт өмнөд Солонгосын ардарт уран гулгагч Ким Юна 18 жилийн спортын замлаа дуусгаж байгаа өнгөрсөн 7 өдрийн давхарагт аль бие ёсоор мэдгдсэн байна. Тэрбэр шүтэн бишрэгчнийх өмнө сүүлч удаа үзлэрөө зүүлж салхас үзтгэжээ. Тамирчин гэдэг утгаараа хамгийн сүүлд мөсөн дээр гарч байгаа кимийн сүүлч юм болголт Сөүлийн Олимпийн паркийн мөсөн талаад болсон юм. Тэрээр Солонгос төдийгүй бүх бас оронд маш алдар хүндтэй нэгэн бөгөөд түүний сүүлч үзүүлбэрийн тасалбар тэр доороо бордогдож танхим дүүр нүдэгчдийг зодлосон юм байна. Би аль бие ёсоор зодог тайлж байна. Эн бүх цаг хугацаанд би маш их ажиллаж байгаатай байсан гэж Ким Юна арай ядан ойлгосон байж хэлсэн байна. Сүүлч үзүүлбэртээ баяртай гэж хэлэх цаг нь болсон нэрт айлгой сонсгосон байна. Тэрээр хэлхийг хүсэж байгаа бүх зүйлээ энэ хөгжим болно үзүүлбэртээ тусгасан гэжээ. Би удаа сайн амархыг хүсэж байна. Энэ шоунд бэлтгэхийн тулд маш завгүй байлаа. Спортын замлалын хадуршид би маш их хайр хүндлэл, дэмжлэг мэдэрсэн гэж Ким даруухнаар хэлсэн байна. Ким Юна бүгд найрамдах Солонгос улсын 30 хотод 1990 оны 9-р сарын 5-нд төрсэн бөгөөд хамгийн анх 5 настайдаа гишүүр углаж, гулгаж эхэлсэн тэрбээр 2000-2013 онуудад дэлхийн аварга болж 2010 оны Ванкувер Олимпийн аварга, 2014 оны Сочигийн Олимпийн мөнгөн медалийг хүртсэн тамирчин юм. Ким Юна тамирчин 2010 оны Ванкуверийн өвлө Олимпиад түрүүлснээр уран гулгагчдын хурч бол хамгийн өндөр оргилд хүрсэн юм. Өмнөд Солонгосын спортын түүхэнд өмнө хинч уран гулгалтаар Олимпийн медаль авч байгаагүй бөгөөд Юна их орныхоо үндэсний баатар болсон билээ. Үүнээс хойш Юнагийн алдар хүнд гэрлийн хурдаар нэмэгдэж улсынхаа хамгийн супер одны нэг болжээ. Өнгөрсөн давгарагт болсон шоу тоглолтын үр зодог тайлж байгаагаа нулимс унган байж шүтэн бишрэгчтэй хэлсэн түүнийг энэ спортыг орхиж байгаад нь Солонгос ард түмэн төдийгүй уран гулгалт спорт хайртай дэлхийн хүн төрлөкт нь харамсаж байлаа. Түүний дараагийн ажил юу байх нь одоогоор тодорхой байна. Хэсэг цааны реклам сурталчилгаан дээр бизнес мэдээлэл хөтөлбөрийн үргэлжлэлийг хүлээвчсэн нь.